За, сайн байцгаана уу? Би YouTube SD байна. Тэгээд та бүхэндээ өөрийнхөө мөн одоо маш сонирхолтой шинэ гоё бичлэг хий гэж бодож байна. Тэгээд та бүхэн намайг шинэ гарч ирснийг бол би хийсэн. Би бол одоо гарч ирээд удаагүй. Одоо YouTuber хийгээд одоо нэг сар хагас болж байна доо. Тэгээд одоо яг зөв хэлж байгаа яг товч мэдээлэл байх юм бол одоо та бүхэндээ өөрийнхөө гоё бичлэг, гоё дуу, маш гоё. Тэгээд та бүхэн надаар ямар бичлэг хийлгүүлмээр байна. Тэгээд бичлэгийн дундаа яг юу юу болгомоор байна гэдгээс өөрсдөө над руу YouTuber юм уу эсвэл миний YouTube-ийн хаягаар орж ирээд намайг дэмжиж, тэгээд яг таны хийсэн бүх бичлэгийг үгийг чинь бидрээ бичлэг болгоно, эсвэл жүжиг, эсвэл кино хамаагаа, эсвэл ямар нэгэн гоё бодитоор гоё ийм гоё бичлэг хийх болно. Тэгээд шинэ гарч ирж байгаа болохоор та бүхнийхээ итгэлийг бол алдахгүй. Намайг дэмжиж явах юм бол би улам улам маш өөр ингэсэн маш та нарын хүслийг биелүүлэхээр маш гоё гоё бичлэг хийх тул намайг бол даах юм бол та нарт харамсахгүй гэдэг 100% итгэл өгөөрэй. Итгэрэй гэж хүсэж байна. Тэгээд би өөрөө YouTuber YouTube бол хийх сонирхолтой. Одоогор бол дагагчгүй ч гэсэн олон олон бичлэг хийх тусам та нар намайг дэмжиж миний хийсэн бичлэгүүдийг цааш таашаа үзүүл share ж яваарай гэж хүсье та. Тэгээд YouTuber хончин тавга ах, бүх YouTuber Gramix цогоо цогтоо ах, бүх чамигч, бүх YouTuber ихнэр ах нартаа намайг дэмжиж миний хийсэн YouTuber-ыг сайхан за тэр мэрч бас яриад авах. Гэтэ бүгд намайг дэмжээрэй гэж хүсье. Тэгээд та бүхэндээ өнөөдөр орой болох өнөөдөр ч одоо 10 сарын 26-ны 12 цаг 41 минутад миний анхны YouTube-ийн өөрийн минь бичлэг орсон тул та бүхэн намайг дэмжиж намайг share. Тэгээд гол нь юу гэж хэлж байгаа вэ гэхээр та нарын яг хийх ямар бичлэг вэ, аним эсвэл кино, ямар бичлэг хийлгүүж юу болмоор гэдгээ та нар надтай холбогдоод миний YouTube page YouTuber SD гэсэн YouTuber-ээр холбогдоод намайг дэмжиж миний та нарын хийсэн бүх бичлэгийг амжилттай гоё хийж өгнө гэдэгт амлаж байна. Тэгээд намайг дэмжээрэй. Таны удахгүй хамгийн сайн мэдэх мундаг YouTuber ч болох гэдэг итгээрэй. Таны хүндэтгэсэн YouTuber SD байлаа. Баярлалаа та бүхэн.